хагаарланд жоо тоохонд баярлаа. Улсын хурлын аварын чуулганаар гэр бүлийн тухай хүүхэд хамгааллын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, гэмтэргээс урьдчилан сэргийлэх тухай зэрэг хүүхдийн эрхийн харилцааг зохицуулсан хуулийн зүйлүүдийг хэлэлцэнэ. Үүнтэй холбогдуулаад хүүхдийн эрхийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг иргэний нийгмийн байгууллагууд болоод хуульч өмгөөлөгч нарын зүгээс улсын хурлын эмэгтэй гишүүдэд тодорхой саналуудыг хүргүүллээ. 20 гаруй жилийн хугацаанд гэр бүлийн харилцааг зохицуулж ирсэн гэр бүлийн тухай хуулийг шинжлэн батлахад онцгой анхаарах ёстойг салбарынхан сануллаа. Тэр дундаа гэр бүлийн гишүүд эцэгхийн үүрэг хариуцлагыг нарийвчлан тодруулах, үр хүүхдээ өсгөх, асран халамжлах үүргээсээ зохицсон хүмүүст ноогдуулах хариуцлагыг чангахдах ёстой гэсэн саналыг хэлсэн юм. Замун хүүхдийн тэтгэмжийг амжиргааны доод түвшнэр ноогдуулж байгаа тогтолцоог эргэн харах ёстой гэсэн саналыг дэвшүүллээ. 1999 онд батлсан гэр бүлийн тухай хуульд 11 хүртэл насны хүүхд тухайн бүс нутаг тогтоосон амжиргааны доод түвшингийн 50% тэтгэмж олгодог бол 11-16 настай болон насан турсан хөдөлмөрийн чадваргүй хүүхдэд 100% олгодог. За энэ нь нас хүсээр нь ялгарсан тогтолцоо гэж үзэж байгаагаа илэрхийллээ. Ер нь одоо Монголд 70,000 гаруй үрэх толгойсон ээжүүд байгаа. За 13,000 орчим одоо хүүхдийн тэтгэмж олвол олгогдохоор шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагад хууц бичигдсэн одоо явж идэг. Тэгэхээр Монголоор дүүрэн хүүхдийн тэтгэмжийн араас хөөцөлдсөн ээжүүд хүүхдүүд болж дуусж байна. Тэгэхээр энэ харилцааг зохицуулах юм шийдлийг бидний зүгээс санал болгож байгаа маа. Хүүхдийн тэтгэмжийн асуудлыг одоо шийддэг юм төвлөрсөн одоо сан бүрдүүлэх асуудал чухал байна. Өөрөөр хэлбэл тэр ажил хийхгүй байгаа мөнгөө бага эцгээс яаж тэр хүүхдийн тэтгэмжийг сар болгон шилжүүлдэг байх вэ гэдэг энэ асуудал дээр төрийн менежмент өнөөдөр үнэхээр хэрэгтэй байна. Албадан хөтөлбөр эрхлэх ийм зохицуултыг бий болгож үгэй. Дээрээс нь цалин хөлс орлогоо нуудаг эрчүүд олон болсон. Ингээд хэрвээ одоо тухайн сарын одоо хүүхдийн тэтгэмжээ төлөөгөл бусад одоо боломжуудыг нийгмээс авах боломжуудыг хязгаарлах ийм зохицуулт орж өгөхөөс өөр арга алга. Түүнээс гадна хүүхэд гэмт хэрэгт холбогдох хохирогч болох тохиолдол нэмэгдсээр байна. 2021 онд л гэхэд хүүхдийн хүчинтэй гэмт хэргийн хохирогч болсон 278 тохиолдол бүртгэгдчихэ. Тиймээс гэмт хэргийн хохирогч болсон хүүхэд бүрийг сэтгэл заслын үйлчилгээнд хамруулдаг бах. Мөн сэтгэл санааны хохирлыг тооцож олгодог хуулийн зохицуулт зайлшгүй хэрэгтэй байгааг тодтоглоо. Зөвхөн сая дурдсан гэмт хэрэг бус, зам тээврийн осол зэрэг бусад төрлийн гэмт хэргийг бууруулахын тулд амжилттай хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүдэд үргэлжлүүлэх саналтай байгаагаа илэрхийллээ. Одоо манай сурагчдын албаны хамгийн сайн явж байгаа нэг хөтөлбөр бол эцгүүл полисийн хөтөлбөр байгаа. За харамсалтай нь бол одоо энэ нөгөө эцгүүл полис хөтөлбөр маань бол уул них маш сайн явж байгаа боловч одоо иргэдийн төлөөлөгчийн хурал маань бол нөгөө энэ үйл ажиллагаанд бас дэмжлэг үзүүлэхээ бол зогсооно гэж бас бид бүхэн мэдгэтэд байгаа. Тийм учраас бол одоо манай эмгтэй гишүүд маань илүүтэйгэр тэгээ нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлалтаа чинь хамтарч бид бүхэн чинь одоо энэ үйл ажиллагаагаа бас явуулдаг. Тэр утгаараа бол одоо энэ сайн хэрэгжиж байгаа энэ хөтөлбөр нь битий зогсоосоо өшөө цаашаа одоо 21 аймаг 330 сумтай одоо бас хамтарч одоо энэ хөтөлбөр нь сайн хэрэгжиж байгаа учраас манай гишүүд маань илүүтэйгээр дэмжиж яваасаа гэдэгтэй ихний санал маань юм байнамаа. Эрүүгийн хувьд мөн тодорхой асуудлууд дээр ялын бодлогыг чангахдах ёстой гэсэн саналыг хэллээ. Тодорхойлбол 16 наснд хүрээгүй хүнтэй бэлгийн харьцаанд орох гэмт хэргийг хүндрүүлэх бүрэлдэхүүнд оруулж ялыг чангахдах бэлгийн халдшгүй байдал болон хүүхдийн эсрэг гэмт хэрэгт өршөөл уучлал үзүүлэхгүй байх зүйл залтыг оруулах ёстой гэсэн байр суурийг илэрхийллээ. Улсын хурлын эмэгтэй гишүүдийн төлөөлөл тэдний хэлсэн дээрх саналуудыг дэмжин идгээ энэ үеэр илэрхийлсэн юм а.